Адраад яхав те. Амьдрал болдгоор ол болно. Давштаад яхав те. Данда ийм байхгүй. Арган дээр суусан шүгүү тэнгэр дахин жиргэж, алсаа сайхан сургирна. Үмрээд яхав те. Үнэн гадаа чинь ирнэ. Өнгө мөнгө хоёр өөрийнхөө үлээхийн цагт өөр юм хүмүүс боддог болно. Зүсэрсэн бороо татарч норсон дээчний хшин зуны гурван сар цэцэг дэлгэрнэ. Хар тараа сэрэхэд ээч чинь хажууд байгаа юм шиг хамаг өхөн тайв болно. Хөдөлж юм өгсөн зогсож байж ачаахан чангалдаг юм. Хүний ухаан заавал сайхны. Ухаан ухаанаа мараадаа улс олон мэндийг чинь эв ийэн цэгцэлч эх хор минь хөгчлөө.